1938 оны Шорон Баржилийн хаврын тэргүүн шар барсарын шар баруудын хөх бар цагт төрсэн нэгэн уран бүтээлч өнөөдрийн нэвтрүүлэгт өргөдлөө. Энэ бол Тэнгэрийн там дуугаараа 1993 оны Морин хур наадмын тэргүүн шагнал, Хэрлэн чигийн унаг дууны шүлгээрээ 1999 оны дууны шилдэг шүлгийн шагнал хүртсэн Хүрээний хөрхөн дэлсээ юу дуугаар олны танил болсон зохиолч яруу найрагч Дүгүржвийн Баасан жив юм аа. Я Арханга аймгийн Тарэц сумын нутаг Ханга хааны өвөр Идэр дэр хэмэлж Нарийн нүүр гэдэг газар төрсөн юм. Нарийн нүрийн наахан талд нь 10 грим бус гэж байдгийн. Ханга хааны магтаалыг 100 нас гэдэг манай нутгийн их өв маш дээр үзөхөс юм гэж ярьдаг. Өвдөө Ханга хаанаага ханд явхад дуумал альваа нэгэн явхад даан даанаас ангөрөө явхад Ханга хаанаа магтаж үдэш үлгэрээрээ үлгэр домгоо ярьж Ханга хааныг ариутхан гуйж аргадж явдаг тийм эртний уламжил монголчуудын дунд ер нь байдаг юм да. Тэр нутагт би тэр олон бар тачин төрсөн үнэ. А би үлгэрч гөрөөт үлж өгдөг алдартай үлгэрч хүний хөөд. Тэрвээр овголж явдаг. Овголж явдаг. А энэ утхай хожим хойно болоод тэр хит хитэн хүний одоо өөрөө хэлбэл одоо тарэтийн хүрээний эрэгдэн давуу тайчийн асуудал одоо шийдэгдэх гэж байна. Тэр чинь их том хил мөртөлд орсон. Тэр сөхөгдөө зэрэгтэр тэр дотор байгаа 70 хэдэн хүний дотор миний дээд хүүхэд бэ. 58 он техникумд багтаа Шагжийн сэрэнгийн ийм нэгэн хаан гэдэг зүйлийг Алтан булгын ортон соёлын ортон тавьсан. Өөрийн зохиос нэг жижиг зүйлийг бас тавьсан. Тэгээд энэ нь болоо 59 онд 60 онд Ховд Дорнот Сэлэн аймгийн техникумын урлагийн наадам болоход би тэнд өөрийнхөө нэг зохиосон нэг махтууд концертнт хийж мөн тэнд Ховдод нэг дуу зохиож Ховдын сүвэлд нь гавья тавсан Гимбичин Дамдын сүрэн гэдэг хүн ая хийсэн. Анхны уран бүтээл юу 50 хэдэн он 60 онд гарсан. Би Тэнгэрийн тамгыг бол 60 онд эхлэж 62 он 60 онд эхлээд 63 онд Хинтэй хааны нутагт дуусгасан. Би багта ээжигээ дагаад маршал мантуугаа та маршал Чэвсэн Түм Насл гэж ээжигээ хөтлөөлчихсэн явж исэн. Олон улсууд Түм Насл гэж хасарч исэн боловч хөөрхөө маршал маань 52 наслаас буюу өртөнг юм хүсийг үз. Тэгэхээр хоосон юм ер нь ямар их хортой юм бэ гэдгийг би тэр үед л мэдсэн. Монголын цагаан сараар маршал Чэвсэн Насварч тав гэдэг аваад яхад би хөөхт байлаа л та. Тэгэл ерөөсөө энэ хоосон магтаал альва нэгэн хийрхэл гэдэг юунд хүрэгдэг юм бэ гэж. Тэгээ тэр бас зарим нэгэн дууныг их боддог л доо. Төрөмхийн мосаа хөрөнгөтнүүдийг түргэн дарж устгая гэж. Манай моё манай нутгийн хөөгдөө тэр үнд олон орсон. Тэр ерөөсөө төр эсрэгүүн байгаагүй. Ийм учраас хийрхлийн утгасг бол альва нэгэн цагаан магтаалаас би аль болохоор зайлгий гэж бодож явсан. Тийм ч учраас эти хөдлөв. Нилээ их хатуу. Хатуус юу яах вэ? Дээлхэд хилмэгдэд зовцдоо шарын гандан дор цэлэгд өгүй. А тэгтээ уран бүтээлээ гаргахгүй байна гэдэг бол бас хөөрхөлтэй тийм. Хэрэг аа юу гэсэн би хар туурэдэг
гаргасан зохиол нэг үл яг уу бүрэн хүүгийн ая хүрээний хөрхөн дэнсээ юу цингийн алтан эмэг. А тэгэд тэр жаргал сайхантай бичсэн тэр тэнгэрийн намг гэдэг дуу айхамтай. Энэ бол эрт дээр үе бичсэн дуу. Тэр би нэг дууны яруу найргийн тухай явандаа сүүлд их томоохон хэмжээний юм ярихсан гэж боддгийн. Ер нь дууны яруу найр гэдэг бол үндэснийхээ уламжил буюу гүн хандлага хандахгүй бол дууны яруу найр их сул бөгөөд үндэсний ёсчлэг гадсан байвал хүний нийгэм сэтгэлгээнд их муу хортоогоор нөлөөлдөг. Гүнхтэй буюу уйтгартай дууг тэр болгон дуудгүй гүнийг авчирдаг гэж. Ганд нуулын цэцэг одоо салж хагдсан дуу тийм дууг дуулдаг. Ер нь Монголын дууны урлаг бол их гүн ухаантай байдаг шүү дээ. Цинкэрлэн харагдах болон цэцэг хэмжтэй бол шин зоргийг бодвол цингэж болмаар бол гэж. Гэтэл Монгол ардын дуунд бас байдаг шүү дээ. Үеийн шингийн модыг өмхрөөд ирэх юм уу? Өдөд чигүүртийн шувуу хаанан суугаад онгод нь вэ? Үе тэнгийн данай балыгаа эцний албанд мордох төр үе үлдэж цорсон хүүхэн бий чинь нэг хараа садаарна вэ хөө. А гэтэл ингэж урд дууланд нь зэрэглээ байна. Ухтаад очиход үгүй байлаа. Гүн ухаан баг. Унтаас ирсэн чинь одоо унтах нойрондөө хоёулаа байлаа хөө. Унтаас ирсэн чинь ганцаараа байлаа. Айн хөө. Энэ гүн ухааны яруу найргийг оруулахгүйгээр манайх тэр соёгдон хоёг гэж хийж ахчих. Энэ чинь одоо өвчин шүү дээ. Засаан хүндэрсэн бэрэн байдаг. Чээчний маха барлаа, сарвуун тогтгоо боллоо, мөн үүнээс гадна элэг зүрхнээс уяатай гэж байж болдог шүү дээ. Шингэж уусан гэж байдаг. Миний найз Архан аймаг их тэмрийн нэгдлийн дарга Сүүдэн соёлын одоо газар ажиллаж байсан Дэмсэн бүгэн тэр Сэрүүн сайхан хангай гэдэг дунд байдаг. Сэвсэ хонгорс гэхдээ Сэрүүн сайхан хангай минь сэтгэл зүрхний гүн шингэж уусан юм л гэж. Зөвхөн харцны усыг мэлмэрсэн намын зүйлэн аашараагууд тэр хүүхэн чинь философийн үднээс тэр ус чи хар хойшоо харсан мөн харцны усгийг харц бол хүүтэн шүү. Тэгвэл тэр хүүхний чинь нүд харц хүүтэн болно. Уг ядуурын философийг л их сайн харах хэрэгтэй. Дунд би бол хийж чадаагүй. Зүгээр ийм санаагаар бодтгоол хийсэн. Тэнийс үүш үндэ хэлэхэд ардынхаа дуутай адилхан төсөөтэй хийгээгүй. Заахан төсөө хийсэн арахгүй сайхан төрсөн янжил хам болов да. Тэр 100 уулын цэцгсэн сэвэлзээд байна уу да. 100 хүрээний дэн сая юм бодгодоо байна уу да. Тэр холын цэнхэр уул салхиар надтай хансан. Хонгор жайхан дэн сая юм шанзаар дуудаад байна. Би хайртай дуртай гэж өдөө хидээгүй. Ер нь Монгол ардын дундар тийм байдгүй шүү дээ. Сайхан аав нь муха аав гэж байхгүй шүү дээ. Муха эцгэж байхгүй. Монголын утга соёлыг харж яхад өнгөний буюу өөрөөр хэлбэл өнгө байга. Өнгөд хуурцчихлаггүй. Мянган жилийн урд байсан мэлдрайн нэг сүлэг байтга л да. Харанхуй монгхын гайгаар хамаг бүгдөөрэ галзуу гэдэг шүү дээ. Өнгөний гэлбан туурцсанараа үнэн хүн мэлдрай би өөрөө галзуу гэдэг шүү дээ. Тэгэхээр үндэ хэлэхэд утга руу сүнтэж орох шүү дээ. Монголчууд бол ерөөсөө утгаар тоглодог. Одоо бол өнгөөр тоглож шүү дээ. Яргуй төлгөөс янгийн хайраа гэлээ. Яргуйч 12 гурхан настай цэцэг шүү дээ. Тэгвэл тэр чинь тэгэхээр хайч алга болох уу тэр хайр чинь. Ийм учраас энэ гүн ухааны философи яруу найргийг сэтгэл сурах хэрэгтэй. Би яг хөө хамгийн анхан тайтгал гэдэг ном 10 гаруй жил хоригдож их олон одоо утга зохиолын мэдлэгтэнүүдийн гар дамжиж хэрвэл оруулах хийчихэж би хуваараа гаргасан ном би тайтгал. Тэр тайтгал номон дор хоёр судлаач шүүмжил тавьж их өндөр үнэлсэн учраас над урам өгсөн. Тэрний дараагаар Саарал чоны баян гэсэн хүүхдийн үлгэр эзэн хааны эрх танкл 3 хатны үлгэр Тэнгэрийн тамг намайг тавьсан зүтгэр богсон түүний тухай хөш ярьсан. Юусын чи хоосон чанар юм шүү дээ. Бурхныг байна гэж сэтгэлээсэл байлгаж шүү дээ. Бурхантай уулзсан хүн гэдээ одоо чиний өвдгөө хүрсэн бүтэн үлө хөлөө газар хүрсэн сахалтай хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр бурхан гэдэг чинь 700 мянган жил байсан тэр бурханлаг ухааныг одоо гаргасан тэр бурхан ч тэр бурхан багшийн чинь бурхан багшийн чинь юугаар яг вэ гэхээр бурхандаг сайхан сэтгэлийг л өөрөөр хэлвэл зан үүлийг сэтгэлээсээ л гаргана. Тэнийс үүс нүгдийг үлдээд 80,000 тэрэг шашнам дүүжин тавилсан ч гэсэн тэр арилахгүй шүү дээ. Бүгэс гэсэн бас хомхой сэтгэл альва нэгэн атаа зүтгэл муу сэтгэл гаргаж атаархдаг нэг нь нөгөөгөө дарангуйлах гэж боддог энэ ховдөг сэтгэлээс үүссэн л тамд яваач гэдэг чинь тэр сэтгэлээс л ургадаг гэдэг. Зовлонч сэтгэлээс яргалц сэтгэлээс юм.
Томгийн ямыг үлгэр томг лус савдаг, дөрвөн уулын лус савдаг. Тэгээд одоо эрлэг номон хаантай тийм их том хэмжээний ямыг манайд тавих театрын хэмжээ байхгүй байна. Найруулагч байхгүй. Хоёр гэвэл ерөөсөө европчлсон театрын найруулагч байна уу гэхээс биш байхгүй. Өөрөөр хэлбэл орд гаргасан цэр охторгүй одоо энэ орчлонгийн тамны бажингийн тухай юм хийнэ гэвэл үндэ хэлэхэд бас бодохтойчдаггүй. За хүрээний тухай баримт кино бол хүрээ ер нь их сонирхолтой. Одоо зүгээр яг шөөмжлөлтэй хэллээ гэхэд манай хүрээ чинь одоо бүр энэ дунд голын усыг чинь ингээд шуудуулад. Богдын өнөө ов хөвлөлтчээд байгаа цаан чинь усанд ордог дохой гаргасан байх шүү дээ. Тэр дохойн тэн дээр хагас саран сүүдэр тавьчаад тэн дээр Сангай аймаг буюу Дондог тулмын захиргаанд байсан дуу хөгжмийн усууд концерт тоглолтын ан амтчдын үздэг. Пилет мүлээд байхгүй шүшиг буюу шүшиг бэсрэлээр мөнгө өгдөг байсан баг шүү дээ. Тэгээд хүрээний соёл бол зөвхөн одоо 1914-15 оны үед Оросын Балаг хөгжмийн оркестр бүтнээр ажиллаж байсан байдаг шүү дээ. Октоберийн хувьсгалаас төрөвсөн худалдаачин баячууд янз бүрийн улсууд хүрээгээр дамжиж уршаа хойшоо явчихсан учраас одоо энэ хүрээнд бол Оросын хүлээвүүд, Оросын гуан зэрэгслэнүүд, Америкийн бүгд ши сүүтэр шиний газар хүртэл байсан шүү дээ. Хүрээний тухай зарим нэгэн юмнаас хэлэхэд хүрээнд чинь олон цах байсан гэх юм. 1917 оны үед Богд хүрээний сэрж байгаа, хүрээнд ирж байгаа суу цагаан гэдэг мах шүлүүдийг мөнгөтэй дамын худалдаач, хятадын худалдаачд, Оросын бас худалдаачд энэ төр аваад иргэдэд хүн дамлаж байгаа явдлыг асуугуцэд ерөөсөө нэг юм хүрээний одоо модны цах суу махны цах байгуулсан баг. Тэгээд тэрнийг дамлан худалдаалах явдлыг шууд яагаад ер нь цахнаас ирсэн одоо суу ариг мах зарж байгаа хүн шууд ирээд Богдын хүрээнд худалдаа хийхийг зөвшөөрсөн байт. Тэгэхээр одоо бол харин ч үндэ хэлэхэд өөрөөр хэлбэл энэ цахуудыг эмээлт руу гаргаад Улаанбаатар хотын дамлагчдад бүр нээлт өгөөд нөгөөх нь махны үнийг хиймлэр өсгөөд байгаа санагддаг. Иргэн хүн өөрийнхөө ямыг өрөөл авчирч өртөгөө зарж тэрнтэй уулзаж юм хумаа захиж ингэж зах зээл хөдөлдөг болохоос худалдаачдын гараар зах зээлийг оруулахгүй дананаас дамлагчдын гараар оруулахгүй гэсэн боддог. Чингис хааны академич, Монголын чөлөө зохиолчдын эвлийн гишүүн энэ зохиолч
хөрөн хаалгатай дэлгүүр, хүрээ зах зэрэг баримтлах кино, цэнгийн алтан аймаг, цонхондоо суусан ялаа зэрэг телевизийн олон арван зохиомж нэвтрүүлэг үлдсэн авьяаслаг нэгэн билээ. Энэ дуу чи их домхтой дуу юм шүү дээ. Бээс чөлтмийн хань үржин хатан үгийн бичсэн. Аядангийн би чам зааж өглөө. Миний хүү энийг одоо сайн дууд тогтож олон түмэндээ түгэж яваарай мэдв үү? Зарим нэгэн судлаачид бол дууны аяыг цаг нийгэмд тохируулах засчаахан зөв юм шиг тийм яриад байгаа. Энэ бол хамгийн залхаа улсуудын арга. Эртний сайхан ерөөлөөр энэ Монгол орондоо Эцэн Чингис хааны үрсэн улсын ховтайхан дөрсөн бидмийн үзэ гэдгийг Эцэн Чингис хааны залуу баатруудын туг мандва энтер гэж дотоо ухаантар загсан байж. Тэрнийг өөксүүлсэн маягтай үг хэлж байгаа нь харамсалтай. Хүн ер нь урлагийн уран сайхны хүн даан нараас эрдэмтэн судлаачд бол цагийн аяыг дагах гүөхгүй байх хэрэгтэй. Цагийн аяыг гуйснаас нь манайх үндэсний хээ хэл бичиг тэр Уйгур Монгол бичгээ крил болгож цагийн аяыг даалгүй жоохон хэдхэн хугацаанд л хүлээсэн бол тэр чинь тэгээр ойлгохтой шүү дээ. За энэ сүвдийн ном бол би ерөөс сүлэг өчөхгүй хэлсэн. Хэлэхгүй. Одоо нэг жил ихэд би нас өндөр боллоо. Одоо 2 жилийн дараа тал хүрлээ. Дуу бол ер нь олон 300 дуутай 1000 дуутай хүн гэж байдаг. Би ерөөс 16-ахан дуу хийнэ гэж бодсон. Ерөөсөө. Тэгээд энэ сүлгийнхээ номыг гаргасан. Энэ сүлгийн ном бол их хатар мантай. 1998 онд би Вагонд өргөдлөгч. Миний уран бүтээлийг төрийн шагналт, тусгай шагналт болсоо гэм бүх цохолтой харьцуулан үзэх судалгааны бүтээл гарах. Судлаачтай гарах гэсэн. Тэгээд Вагонд таар бол шийдвэр өгч, шадраа өргөж, шадраа Хүрэл Тогоо, Хүрэл Баатар, Галбаатар, Баатар, Очор энэ төр томгийн том эрдэмтдээ авчих юм даа. Тэгээд яг миний хүсэл болоод ирэх тэр эрдэмтүүд хаарцгалаа. Монгол хүний уран бүтээл дээр хийхгүй. Монгол хүний уран бүтээл дээр хийхгүй. Гадаадын экспертүүд маргалдаантай юм дээр хийнэ гэж 6 жил зогсоосон. Тэгэхээр би дахиад хэлэхдээ бол ерөөсөө шинжлэх ухаан буюу онлын хоёр. Их маргалд шинжлэх ухаан бол туйлын юм байхгүй ч өөрчлөгдөж цацагдчих явдаг. Ийм юм дээр л одоо судлаач гаргаж өгдөг юм бол шинжлэх ухааны актив хөрэлэн гэж байсан хэрэг алах гэж. Дахиж хэрэгэд би шинжлэх ухааны актив өргөдлөвчсөн. Ингээд энэ ном бол нэгдүгээр хэрэгэд шинжлэх ухааны актимийн тэр ерөнхийлөгтийн хамгийн газраас өгсөн шийдвэрийн дагуу эрдэмтдээ гаргасан дүн шинжилгээ авах. А ямар бүтээл байжээ, юу яаж вэ гэдгийг гаргасан дүгнэлт нь байна. А тэгээд миний анхны зохиолыг ямар ч авьяасгүй хүний бүтээл гэж хаасан анхны хоёр бүтээл шүүмж болохгүй. А тэгээд төрийн шагналт профессор Цинд миний номыг эрт тагтарлж. Ерөөсөө энэ дээр бол ер нь төр судлаачдын дүгнэлтээ ч гэсэн 60 оноос 90 хүртэл залуу хүнд насанд нь авчирсан байна. Үнэхээр хогчжээ гэсэн. А Цэндгач гэсэн тэр Янжин Там энэ дуундар бол Бентийн зогслой дууны улам жилтэр Янжин Там зарим нэгэн дуундар Монголын утга цогоо шинчил хийгээ гэсэн санаанууд өгсөн байлээ. Тэгээ би энэ номыг гаргасан. А одоо бол би яах вэ гэхээр ерөөсөө дуулчих гэнэ. Хүүхдийн цовруулууд гаргана. Хүүхдийн цовруултай тэр өнчин бар үлтрэгний үлгэр шаазгаа юу гэж шагшрав. А нэгэн баяны хоёр хүү муурны хоёр гэсэн 15 хүүхдийн үлгэр хэвчсэн байгаа. Тэр үндэн тус тус нь жижиг жижиг зураг хийлгээд жижиг жижигээр нь гаргаж хагаад хөрөнгөний болцоо энэ тэр байвал томтгож нэгтгэж нэг үлгэр гаргана. А харин дуулах жижиг бол тэртээ зургийн хоёр жижиг хэвчсэн байгаа. А Монгол бол дэлхийн утга цогцолд их том үүдийг нээж нууц тавч байгаа битгий алтан тавчаа битгий гэсэр жангар хайсан. Уйхын замтын нараа сэрүүн сайхан хангаага цохоосон ийм ард түмэн зүгээр цагаан магтаалын манан дотор явж болохгүй. Тэгэхээр би ингэж буруу хийсэн байж болно. Алигийг ихтэй амьдрал бидний үнэн хотл хоёрыг амьдрал шүү. Дэмий, Ормостей зарын
Oh,